За сайн байна уу манайха энэ өдрийн мэндийг хүргэе. За манай нэг үзэгч ихэд онлайнаар одоо ингээд тоглож байгаа бичлэг оруулаач гэж одоо хүсэл тавьсан байгаа. Тэгээ тухайн үзэгчийн хүсэлтийг биелүүлээд өнөөдөр бас нэг онлайнаар хитэн өрөө тоглож үзье гэж одоо бас бодлоо. Тэгээд бас өнөөдрийн бичлэгтээ бас тавтай морил. За тэгээ өнөөдөр ихэд хитэн өрөг нүй. За онлайнаар тоглож байгаа үед бол янз бүрийн цагийн сонголт бол байдаг. Тэгээ өнөөдөр би болохоор 5 минутын блиц тоглолтоос тоглоё гэж бодлоо. За тэ нэг хэдэн өрөө тоглож үзье да. A few moments later. За яа дөрө тоглоё. Move for a key гэж хүм багч байна. За эдээ. Бисний жаржир багалта. А тэгсэнгөө. За тэгвэл ингэж нүжил да. Морь нэтгэн үү? Оо бисний нэтлээ. За тэгвэл ерөөдөө морь сууурв штт. За ингэж тоглоё. За бирсэлт болохгүй ингээд нээж бас айл руу товтлох боломжтой. За яаж нөхнө харж лээ те. За ингэж тоглож байгаа юм те. За агуур нүчээ. Айл ирэхэд нөгөө харин тимиг энд тавихчих шиг байна. Тэмээс үүд энэс намгаалаад агуур руу тоглоё. За яаж нөхнө? 1914-тэй хүү юм байна аа. За морь хурвын үе. За яаран бас ирэхэд морь нүүл хийсэн бодол одоохондоо байхгүй байна аа. За болж байна. Ингээд тоглочт юм болоо. За ирэхэд айлын морь идэх гэсэн бодолтой байна. Морийг нидэ тоолчих гэсэн бодолтой байна аа. За идлээ. Сэлгээ хийчи. Ер нь тоглолтын эхэнд бол сэлгээг бол баян хийж өгөх хэрэгтэй. За. Ийшээгээ давталч байна бирсэн. Хамгаалч. Инкер яах юм. За. Морийг нидэн. За С3-ыг тоолч. За хэрэв аль идэх юм бол би бол бас идэнэ. Идэхгүй захалтаа. За аль юу сэлгээ хийхгүй байгаа даа. Хийчлээ. Сэлгээ хийхгүй байгаа юм болоо гэснээр хийчдэг байх шүү. За хөө энийг нүхгүй яах. За нүч нүч. Эж гурав. За одоохондоо бол ерөнхийдөө айлны тал нь илүү гэсэн юм бол алга байна. Тоглолт ерөнхийдөө хэвэн явагдаж байна. За яаж нүүл зүгээр вэ? Яаж нүүл зүгээр вэ гэж. За ингээд нүчээ. Энэ дараа хэдэн морь ийш нь тавих бодолтой байна. Ийшгээ. За ингээд нүч байгаа юм уу? За ингээд нүчээ. Хүүгээр идэх юм бол манайхаас идэнэ. Ер нь бол ерөөдөө та бүхэн ерөөдөө тоглож явах та тийм ээ. Аа нэг бол одоо ер нь бол хожно. Аа нэг бол ерөөдөө хайнцнаа гэсэн бодолд нишн гэсэн бодолтойгоор тоглож явах хэрэгтэй. Хожигдож бол яасан ч болохгүй. Ер нь бол хожигдохгүй тийм нэг бол хожно, нэг бол хайнцна. Ийм бодолтойгоор бол тоглож явах хэрэгтэй. За морио энэ тавьчихъя яа тээ. Эний дараа ерөөдөө мориороо энэ дээр бас ерөөдөө тийм бат ацалж болох юм. Тэгээл энийг хойш нь нүхнө үү яах наа тэгсэнгүү. За ер нь ухаалаг л сайхан л тоглож байна. За яах уу? Яаж тоглох уу? Бирсэн тавьчих тийм үү? Тэгэд ер нь энэ хүүг нь ерөөд идэх гэсэн бодолтой ерөө тэмээгээр идэх гэсэн бодолтой тоглохч байна. Ноёна матуу H8 руу авчих юм болов айл. Яаж тоглохыг харж л вэ? За тэгж байна. Мэдээж тэгнэлтэй ноёны ээж наймлуу бол авчирна. За энэ тохиолдолд яаж нүүл зүгээр вэ? За чи бас ихэд минут маань яваад байгаа. Секунд маань гүгэдэг байгаа тийм ээ. За бирсэн тавьчи. Энэ хүүгээр нь идээд бирсэрээ идэх маягаар давтлал яат юм бол айлыг харъя. Яаж нүхнө үү?
Тэгм энэ хүүгээ шидэлгэж магадгүй лээ. Ингиж те. Аа, 99 тавьч байна. За, тэгвэл яаж тоглох вэ? За, энэ хүүгэд нүч идөө ахаад нэг нүгэд тоглоо усгна. За, ерөөдөө хурдан тоглолт болохоор хурдан нөхөлөх чухал байгаа. За, ингэж нөгж орж ирж байна. Сонил нөгж. А, ийшээгээ давталж байна хөөе. Ийшээгээ давталж байна аа. Гэдэг чинь юу вэ хөө? За, холтгоос харахгүй. Зайлийн бирс нь манай энэ хүү гэдэж магадгүй бэ хоёрын хүүг. Хэрвээ идэх юм бол би ингэж идэнэ. А, тэгсэнгүү. Морилуу давталж байна. За, би одоо идэж чинь. Яг тэр үед энэ нь бол сул байгаа байхгүй айл. Нэг бодон сул байгаа даа гэсэн. Айл хүүгээр идэж магадгүй нэг бол манай мориг ус идэж магадгүй. За, тэгж байна. Ингэ идэж шít тийм ээ. За, нэг хүү илүү болчлаа. Хэрвээ айл идэх юм бол би ингэж идэнэ. Ингэж идэнэ гэсэн баталтай байна. За, ерөөдөө би бол ерөөд минутын хувьд арай илүү явж байна. 2 минуттай гэдэг маань нөгөөтлаасаа бол арай илүү л гэсэн үг л дээ. За, бирс руу манд овтолч байна. Бирс тийм амархан олдохгүй. Ингиж нүй. Энэ хүүгээ нөх юм болоо ууршна. Ингиж нөх юм болоо. За, тэрийг хамгаалч. За, морио одоо энд тавьчвал ят. Ийш нь довтолч те. Тоглоно гэсэн. Кайлын бирсний шийж орчих юм болоо. Өө хөрхи. Ингиж тоглохгүй юмраа. За, хүүгээ тоглоно гэвэл бол одоо өөр яа tie. За, аста харсангүй. Онцгүй юм боллоо. За, 80 нь бол хойшоо ухрахал байхаа да. Ийшээ ухрах юм болов уу, яах юм бол. Ингиж ерөөхдөө идэхгүй л гэж би бодоод байна. За, харж лээ. Айл яаж нөхнө tie. За, манайх ерөөхдөө айлс ерөөхдөө 1 минут баг илүү явж байна. Тэгээ 1 минут илүүгд маань бол энэ хажих магадлал илүү өндөр. За, минут руу гаваад ирсэн. Хугацаагаар тоглож байгаа учраас ихэд хугацаа дуусах юм бол айл бол хожигдэн шүү дээ. За, бирс мэрсэн ишээ тавих юм болов уу, яах юм бол гэсэн чинь тэгсэнгүй. Түүлдээ энийг л мад шít. За, айлыг хожлоо. За, ямсаа ихний үнэ бол хожлоо. За, ихэд шинэ өрсөлт өгчөө. Хай. За, ерөөдөө тийм хоёр дахь хөргөө тоглоё. За, цагаанаас таарсан байна. E4. За, E6 тоглож байна. За, Франц тоглоод байна шүү дээ. Морь F3. За, энэ морь гаргая. Ер нь шатрын тийм гараан дээр бол ер нь морь өгч гарах хэрэгтэй байдаг. Ергүүд тэмээнээс өмнө тийм морь гарах хэрэгтэй. Тийм хойлтаа. Тэмээгээ гаргалаа. Сэлгээ бол хурдан хийж авах хэрэгтэй байдаг. За, сэлгээ хийж байна. За, дагаа сэлгэчээ. За, юу сүрхий орж ирэх юм даа. За, идэ. Сүрхий орж ирэх юм аа. За, энэ жугам дээр тавьчихье. Хөөрхөн тоглож шүү. Энэ айл бас аа. Хөөрхөн нөгж шүү бас. За, морь ийш орж ирээ. Ийшээ давтлаа. Хитнэ. Морь идэж байна. За, ингэч. Ер нь бол ингээ бүх юм хоорондоо ингээд хамгаалалттай явчих хэвээр. Суул юм бол байж болохгүй. Ингэч. Суун ч хааж ийн хөөе. Хааж байна. За, бирсэн энэ тавьчихье. Энэ хүүрөө бас давтлах маягтай. Ирээдүйд тийм ээ. За, ингэж нүүж байна гэж итгэж зур харахгүй юм байна л да. Айл яах нь аа, тэгэж идэж байна. За, ингэж энэ хоёроо нэг шугамд авчирчтив юм билүү, манайга давхарлаад давхарлчтив юм билүү гэсэн бодол байна. Давхарлаа штт. Морь ийш орж чадахгүй л да. За, тэгэж нүүж гинөө. Тэгэж нүүж гинөө чи.
За энэ хүүг төлөгч. Хүүгээр идэхгүй нь лав. Морь тэгж орж ирч байна. Морь ацлаад орж ирж шүү. За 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 хамаагүй хамаагүй. Энэ тавч. Морь идэхгүй би бэрсэр идэнэ. Хүү идэх юм бол бэрсэр идэнэ бас давхар. Тэгээд тоглоно доо. Хөөхн өх юм аа. Хөөхн өх юм аа те. За яах вэ? Хэрэлдээд өгдөг. За манайхаас минутаар милэн баг олчлоо. За буцаая буцаая. Өөр яах вэ? Энийг идэх нь бол манад бас нэг ашигтай бас биш юм аа. Идэх нь бас нэг ашигтай биш юм аа. За гэхдээ идэж. Идэж тийм ээ. За тэгж идэж орж ирэх нь гарцаг үлдээ. Яах уу? Яаж нөх үү? Ингээд нүч. Энэ идэхгүй л тэ. Зүрж нөх өстой. Зүрж нүд нүдгийм. Зүрж нүдгийм. За инги. За бас ахаа зүрж магадгүй. Тэгсэнгүй. За. Тэгвэл идэн шүү дээ. Тэгвэл идэн шүү дээ. За, морь энэ тавьчих. Ийшээгээ давтлаад энэ дээр давтлаад ингээ ацлаад ийшээ орж ирэх байхаа та. Тэх үйд нь би бол идэн. Тэгих үйд нь би идэн. Яг нэг стратеги юм болоод ахан доож ирэх өө тэгсэнгүү. Тэгвэл би идэн шүү дээ. За материалын хувьд ингээ арай илүү болж байгаамаа гэсэн үг шүү дээ. Материал бол арай илүү болж байгаамаа гэсэн үг. За яаж тоглох вэ хөө? Тоглох арга барилаас нь болохгүй л байна да. Ойрд нүгээгүү. Ойрд нүгээгүү маа. За энэ тавьчих. Бас энэ дээр жоо ачаал үг гэж бодож байна. Энэ хөтлөх гэж орж ирэх нь үү? Тэх юм байна. За ингийн. Энэ хүүгээ бол алдаж болохгүй. Маш чухал хүү байгаа. За бараг сольцсон дээр ч юм уу. Ингээ сольчих. Бисний дэл манай хідэн, хүүгэр хідэн. Солихгүй хайл. Солих юм бол өөрт нэг тийм ашиггүй учраас солихгүй байхаа сольчлоо. За гэхдээ энэ хүү бол ер нь бол урдаа нүүргүй хүү болоод үлдчихэж байгаамаа. Нүүргүй хүү болоод үлдчихэж байгаа. За энийг ууршин түлхээд түлхээд дараа нь энд тавих маягтай тоглочихно шүү дээ. За. Уучлаарай найз минь. Чи хожигдлоо надад. Ингээд илүү олчих واخхой би. Илүү олчих. За ингээч. Одоо 80-аа бол ийшээ явуулна. 80-аа ийшээ явуулна. За. Бууж өгөх хэрэгтэй. Ер нь бол материал дутуу хожигдсон ойлгомжтой болсон бол бууж өгөх хэрэгтэй. За бодлоо бодлоо. Ер нь бол эцээ хүртэл үзэх хэрэгтэй. Эцээ хүртэл үзчихэж л ер нь бол тоглолтын хувь зэг мэдэн шүү дээ. Гэхдээ айл бол хожим маад бол маш бага. Манайхыг. Оо за идэ. За анги. За анчаас хөөрхөн үүдэг хүүхдэхээр ингэдэм бэ. За. За тэр хүүгүүд байгаасаа барин л да. Барин л да наадхыг чинь. Энэ хүүгч самархан барина. За ер нь бол айл хожигдсон л доо. Тэгсээр нөө бууж өгөхгүй байна. Хөө за ингийн. Үтэн. Үтэн. За бууж өглөө. За хоёр дахь өнөө ажиллаа.
За ахад нэг өрөг тоглож үзье тийм ээ. За 1898 та яг ерөнхийдөө 1900 болох гэдэг хүн байш байна. Яг дөрөв нь үлээ. М доогоор 6-аас Мохеб гэж нөхөр байна. За мөр F3. За окей. Нөгөө нь юугаар тоглож үзтийм бэлээ? Шотланд гамбита. D4 одоо ерөнхийдөө иддэг ах их нэг тохиолдолд. Идэхгүй нүүнэж юу барал байдг юм доо ховорхон. За тиймээс E4 тоглоно тийм. За нэ миний яриад байгаа хамгийн сайн үдлийг хийж ийн энэ дэр. За энэ тохиолдолд бол ингээд нүч болох лээ. За айлхаа одоо мөр F6 төрх юм болов. Яаж тоглох нь харж лээ. Милээ нэгт тэм сайн тоглох хүн байна энэ бол. Намайг хожих юм бол энэ хүний оноо болоо ерхдөө 1900 үрх гээд байгаа. Гэтэ би тийм амархан хожигдохгүй. Заарж вэ? Бодж байна. Эм доор зуус мохэб мэнэ. Нүгэрэ. За яс удаан боддог нөхөр вэ? Яг манаха. Хүлэгэл байж байдаа те. Ерөнхийдөө айлын секунд явж л авцсан надад бол сайн л та угна. Нэгсэнд айл ирэхэд 3 минутын дараа бол надад хожигдно л гэсэн үг. За хөө. Тэмээ ие 7 нүчч байна. За барь энэ хүүг нэдэ. Айл идэх бол би идэнэ. Энэ мөр нь орж ирэх нь үү? Тэгж байна. За сэлгэчээ. Мороо гаргая. Ер нь бол нөгөө хөвжүүлэлтээ сайн хийж хэрэгтэй. За А4 нүүж байгаа нь ихэд энэ нүүдлээс сэргийлж байгаа нүүдэл байгаа. За би нэх тийм идэт тахгүй энэ чи. Хөвжүүлэлтэл хийнэ. Айл идэх юм бол би идэнэ арай. За ингээд нүчи. Одоо энэ хүүг л ушаад нүүж болно. За хөө. Тэгж нүүж гэнэ. Ушаа нүчил та. Ушаа нүчил та энэ дэр. Хэдүүл идэн л үз. Би сэйд иж дүгэл. За ингэснээр хэд айлын энэ одоо эйж шугам бол онгорхоо олж байгаа юм. Онгорхоо болж байгаа юм. За гэхдээ манай мориг бас идчихэж магадгүй. Харагдчих байна. Морио холдуулангууд энэ хүүг идэнэ бас найлч. Цэвүүн. Морио энэ дээр ингээд нүүлээгээ ботход бол манай хүүг идлээ. Би яах вэ? Энэ дээр идэх болцоотой. За ингээд нүчтэй. Хүний байрлалаа бас эвгүй болгомааргүй. Одоо бол ингэж нүшт. Энэ хүү уушаа нөх юм бол би энэ юу идэнэ. Хар тэмээг нь идэнэ. А үгүй хүү уушаа болохоор би бас энэ дээр засаж болно гэсэн морио. Бараг хойшо ухраад ийшээ орчих болооч бодож байна. Ингээд харч бай. А тэгсэнгүй хой. За энэ тохиолдолд яаж нөх вэ гэхээр би бэрсээр энд идчихё. Бэрс идэх юм бол maybe манай үедээ ингээд дахиад ацлана. Материал хамаагүй илүү очиж байгаа. Ахаа идэн тэрийг эднэлтэй. За ингэж нүччих. За ингэснээр ихэд манаа бол ер нь бүх зүйл илүү болж байгаа гэсэн үг. За одоо яах вэ гэхээр энэ хөвгөлөх гэж байгаа даа. Энэ хөвг уушлаараа. Энэ хөвг ерөөд хоёрдох нэ гэсэн үг юм шиг байна. Тэгээ айл нь тэмээ холдон гутан тэгээ цаашаа явна даа. За. Идлээ. Тэмээ холдон бид энэ хөвг иднэ гэсэн үг. Тэр хөв иднэ гэсэн үг тийм ээ. Дишт. За. Энэ хүү гадаа идэнэ. Энэ хүү. За, тэмэгрээ энд нэг бас тийм одоо юу ааж магадгүй, дуулж магадгүй. За, дуулахгүй юм байна. За, 82 шин тавиад энд шалах юм бол би ингээ хаана. Ингээч хаана гэсэн үг. За тэггүй байналаа.
За би энэ шаллаа. Ямар ч нүнэ. Хүүгөө юм уу шаа юм уу алиулах нь боломж байл нүгэ явчихна. Тэр хамаагүй ингээ хаачна. За тэр яг л дахиад уушаа нүй. Тэр яг л ингээд нүй. Шалах юм бол 88 шав буцаад оруулчихна. Буцаагаад ч гэсэн урш оруулчихна ер нь бол. За одоо энийг уушаа нүрэхээр энэ бодлыг бас авчаад байна. Тиймээс уушаа нүж болохгүй байна. Ингэж нүй. За хэд нүй. Хити. 9-оор идэж гэнэ хөөе. За уршлээ. Ард шалах юм бол ингээд хаана гэсэн чи ард шалсангүй. Ард шалсангүй шүү. За ингэж нүй. Тэр хөөгөө энийг идэх маягтай тоолол айл яах юм. Харж бай. За өгөхгүй гэж үзэж чинь те. Өгөхгүй гэж үзэж байна. Энд шалъя. Цааш орж байна. Нэг ийшээ тавих хэрэгтэй гэдэг нь те. За ингээ. Иш орох болов уу гэж бодчихно. Тэгсэнгүү. За ингээ. За ихэд нэв шак. Нэв шак. За. За энэ тавьчих. Тэр яг бай. Ингичээ. Таны шалж малж үзээ дээ те. Шатарт шалаа хэрэгтэй гэж. За нэг минут гарны хугацаанд надад үлдчихэд байгаамаа. Ахаа шалъя. Тэгж нүүж ин тэ. Яаж тоглох вэ? Ингээ. Энэ минь бас шалаа байгаа. Цаашаг. Нааш орж ирэх юм бол ингэж шална, ахаа шална. За, идэнэ. За, манай ноёны шалах юм бол ноёны одоо холдолно. Айлд бол дахиад нэг шалаа бий. Ингээл алдчих. За. Одоо бол харин юу гэтэлэндээ. Инглээ. Инглээ. Солио солио. За, инглээ. Айлын хөр тэргээ энэ тавих болов уу гэж бодож байна. Тэгсэнгүү. За, инглээ. За уучлаарай махэб. За уучлаа шүү. За тэгэд өнөөдрийн миний бичлэгнээс та бүхэн ямар нэг зүйлийг ойлгосон байхаа гэж найдаж байна. Тэгээд онлайнаар нэг 2 3 тоглолоо. Иймэрхүү төрлийн бичлэг хэрэг үзмээр ахын болос коммент дээр бичээрэй тэмэ. Бас яг шатар ингэж онлайнаар тоглож байгаа бичлэг бол Монголд бас ер нь байдаггүй. Тэгээд гадаадд бол олон байдаг. Одоо Хикару Накамура, Саймон гээлтэй их мастерууд бол иймэрхүү бичлэгийг бол маш хийж байгаа байж идэг. За тэгээ ямарсан анх удаа за анх удаа биш юм байна. Хоёр дахь удаагаа бас энэ хөвчлөг бас орууллаа. Та бүхний одоо хүсэлтүүд бас надад бас байсаар байгаа. Ерөнхийдөө 12 хүсэлт бол байгаа. За тэгээ тухайн 12 хүсэлтийг би биелүүлээд бичлэг хийж оруулах болно гэж та бүхэндээ самлж байна. За тэгээ өнөөдрийн бичлэгийг маань тоглосон сууж таалан үзсэн та бүхэндээ маш баярлалаа. Дараагийн бичлэгээрээ дахин уулзлаа. Түр баяр таа.